За гайс бүгдэнд нь өглөө өдөр орой минь. Миний хувьд болохоор өглөөний 6 цаг 25 минут болж байна. Тэгээд миний би өнөөдөр Монголд ялангуяа Монгол анхуудаага цагийн ажил хийж үзэх чинь амар тийм сонирм мэдрэмж байна. Тэгээд оюутан багтаасаар Солонгост цагийн ажил хийх зүйлөө хар ажил аягүй хийдэг байсан. Тэгээд өнөөдөр болохоор GS25 та Монголд өглөөний ээлжинд нь ажиллаж үзэх чинь хэдүүл байгаа хамт үзэх. Хай хай. Сэмэн. Өглөөний минт яг цагтаа ирсэн шүү. Гам билгөө. Өглөөний минт төгс хоёр. А би нийс сар дээр менежер төгс хоёр байгаа ма. Өнөөдөр энд ажиллахаар ирсэн байгаа юу? Тэ өнөөдөр энд өглөөний ээлжинд ажиллахаар. За тэгэхээр төлхөөрийн гардуулаад өгье. Одоо өөрөө ингээд оголоо. За чичээд айлгүй нөгөөх юм бэ. За за за. Энэ нөгөө. Яа. За ойлоо цугаар. За. Хамгийн ихний процесс болох гэрэлнүүдээ ямар ч гэсэн тоног төхөр өмснүүдээ цуг асаач. Аха. Энэ л хөр эн чинь ингээд гасан. Заалны гэрэлнүүдийн бүгд эн чинь байгаа. Манай FSS-ийн гэрэлнүүд дээр. А өнөөдөр ингээд би өөрт чинь одоо бүх зааварлаа өгөөд явна. Яг хэд вэ? Хэцүү юм. Аа, гайгу. Би ч сандраад их гэдэг. Хэцүү болш шээ. Миний ерөнхий хийх ажил яг юу вэ? Яг одоо тэнд байна ч тийм үү, энд ингээм юм уу, тэнд ч тийм үү. Ерөнхийдөө цагийн ажилтан болол одоо бүх хэсгтээ гараад үзсэн бол зүгээр үү? Аха. Тийм, тэгээд эхний ээлжинд бол касн дээр гараад, одоо энэ хоолын хэсгтээ гараад, тэгээд заалтандаа ингээ ер нь бүх хэсгтээ гарна. Окей. Хавшила. За. Кажаа. Дөрөнг туцаа өсгөх. Дөрөнг туцаа өсгөн. Би бол талтай. Айдмаа. За одоо хувцас сольсон бэлтгэх ажлаа хийц одоо ажиллая. Энэ цаг бүхэд ерөнхийдөө агуулгатай танилцж байлаа. Ерөнхийдөө. За тэгвэл явж бэлтгэх ажлаа хийцгээе. Тэгвэл дэлгүүрийн хацх энэ дандаа манай уух юмны бүх шинэ ажиллаж байгаа. Ерөнхийдөө ингэж байна. Өдөр жоохон ойлгомжтой. Тэгээ хамгийн сонирхолтойс нь ерөнхийдөө ийш ороод байгаа. Шохор жоо хайгаад шүү. Хамгийн ихлэд юу касмер гарч ирсэн байлаа. За тэгье. За тэгээ ийш ингэ ороод. За ерөнхийдөө манайх ингээ 2 каст гардаг. Тэгэхээр нэг ээлжин дээр заримдаа хүн багтаа үед ачаалхгүй бол нэг каст гардаг. За тэгэхээр хоёлаа энэ тосоошуд нэгээд ажиллаад үтчихээ шүү. Тэгээ ерөнхийдөө айгүй амархан бүх юм ойлгомжтой харагддаг. Би яг нэг ийм үг юм анхаар санхүүгийн жоох өрөнд огч ав санагдаад шүү. Ерөнхийдөө бүх нөгөө нэг ийм басын одоо системд бүгдээр ингээ монгол хэлтэйгээр байдаг тийм. Бүгд ингээ ойлгомжтой байдаг учраас ажиллахад ерөнхийдөө айгүй хялбар амар үү. Тэ хараа танилцчихгүй юу? За хүн одоо юм. Бүгд талаад шалгаад авчих. Ер нь касны гацаа тарих. Тэ ер нь одоо үед бол хөвчлэн хүмүүс карт үстэй тий. Хөвчлэн карта. Сайн байна уу? 25 байна. За тийм мэдшлигээ орчсон хүн болгоно. Аа. Мэдшлигийн бол сайн байна уу? 25 байна. Би чих ерөнхийдөө амархан бүх банкуд ингээл энэгээр ингээл ингээл орчдог. Дараа л. Сайн талхан гашлаа. Тийм байна. Ер нь гайгүй юм байна. Над чиг хүн зориулаад ингээл монголчтой биччих. Одоо хэдүүлэг аас нэг бичээ үтсч. Им хаалнуудын юм болохоор им QR гэдэг байна. Аа за. Баркод биш. Та өр зүйл авах уу? За. Бизнес картро. Картро. То 13300 зүйлсэн байна. За. Барах уу? Аха. Тэгэхээр болохоор карт оншлуулаад өгөөрэй. Адаа оншлуулаад. Адаа оншлуулаад. Багнас сайн мэдлэгнүүдэд хэлээд одоо манай дэлгүүр юм шүү. Ийм стандарт ингэж мэдлэг шүү гэдгийг сайн таниулах. Баярлалаа баяртай. Картаро те. Шүпэ. За таны дугаархаар уншлаарай. Танжис аппликейшн байгаа юу? Байгуулгын хөвөн дээр үү? Байгуулгын хөвөн дээр гэж. Баримт нөхөн дээр үү? За энэ ороод ирчих те. Аа. Ороод ирчих та. Байгуулгын хөвөн дээр үү? Тэр байгууллагад байх юм бол нөгөө нэг дараа. Тэгэхээр нөгөө боо. Регистр хийх үү? Баярлаа. Хэцүү байна. Сайвер гим мессеж гим хийчихлээ. Сайвер юу санаж. Хөлс мөс нэр гисээ гарч шít. Тэгээд нэг өдөр дисггүй мэнөө. Харид өө.
За манай энэ бас системийн айгүй гоё даваа талтай юм юм байна. Одоо хуцаанд болсон бүх бараг бүтээгдэхүүн уншдаггүй. Танаас одоо энэ чадвар дээр л үн гэсэн байна. Энэ хуцаанд болсон бараа шүү. Энийг зар чалахгүй шүү. 28 наа чи эзэнийхээ. Одоо энэ болохоор би ингээ хуцаанд болсон бараа ингээ даваад гэрсэн байна аахгүй юу? Тэгвэл бүгд уншихгүй юм уу? Уншихгүй гэсэн. А тийм шүү дээ. Хуцаанд болсон бараа байгаа тул барлуулахгүй юм нэ. Тий. Урамшуул болохоор ер нь нэг 2-7 оны хугацаатай гарч байгаа зүг би зүг ойлгож байгаа тий. Тэгээд та хэрвээ GS application байхгүй бол татаж аваад application дээр орохоор ингээд урамшуулууд ингээд өдөртөө ер нь бүх юм гараад ирнэ. Тэгээд бас энэ нэг хөргөөгч мөргөөгч гээд гоё хэсэг байгаа. Надад чинь нэг юм бэ юм бэ. Энийг би нэг энийг болохоор тоглоом тоглож хэдсэн. Аа. Тэгээд нэг нөгөө нэг дээр нэмэх юм урамшуулт юмнууд авчаад заавал хоёуланг нь хэрэггүй болохоор хөргөшөндөө хадгалаад манай ямар нэгэн салбраас ирээд үзүүлээд авах боломжтой байгаа шүү. Аа өөрөө жоохон мэддэг юм. Аа үнэхээр тий яат юм бэ наа. Яг нэг 2-3 зах судлын сандарч. Тэр энэ хойчрич ихсчгэр бол эвгүй мэнэ. Тэг чи хоёун сандалч зүгээр сууж мууж хэлсэн юм хэвээр. Сайн байна уу? За. Харин 17100 олсон байна. Картаар таны дугаараар уншуулаарай. Баримт нүүн дээрөө баярлаа. Энэ мөнгөтэй холбоотой болохоор басуудж ивгүй шүү. Яг мөнгөтэй харьцаж ажиллаж байгаа болохоор айгүй хариуцлах тийм байна даа. Хариуцлах гэсэн юм хаасан дээр ойл. Яг ингэж ажиллах ус ядрах юм байна нэг 5-6 цаг зогсоод байна. За одоо бараа ирч юм нэ. Хөлөө гарч бараагаа. Юм бол зөөж чадахгүй. Бараалнаа. Тотос өрөөс өнөөдөр олонуд ирж байна. Би солонгосх тийм байж хэлдэгсэн. Чи чинь цаг ажил хар ажил хийж байгаа юм. Энийг оруулах яах уу? Тий, тий, оруулах уу. Хүн дэно. Наа, байгаад тасгүй. Кунг пау чика. Ойлгоо. Энэ хүмүүсийн яг юм. Зин дэчиг бас гайхалтай өрсөн биш тийм үү? Аа би өрсөн шүү дээ. Та хүн багас ч тийм байх. Өглөө нэг байгаад тэгээд одоо нэг ланчаар битүү болох байх тий. Тий. Одоо яг тийм цайны цагаар бол битүү болох. За цодоо би унтлаа. За одоо зааландаа юм аа хийх нь удаа хийнэ. Заасан чи юу тий? Зааландаа бүхд үргэлт юм уу даа. Бараа үргэлт үргэлт. Тэрлэгээ. Өө тэр би гарч шүү дээ. Я хайла өнөөдрийн заалын юм хэдөө бүх юм ингээд чеклэл явна. Хөрөгч барын хөлдөөгчний температурыг хөдөлж байгаа сга тэрийг үзье. За. Бүр ихтэй ажиллаж байгаа бол юм дулаан хүртэв. А ямар аа. За энэ бараг гадар өмсөж байгаа юм энэ дөө би байна. Энэ бараг хэрэг. Тэр кодогоо төрөх юм байна. За ер нь ингээд дэрэнхийд банк зүүж явах юм байна. За шүү. Юу их таа. Яа, хэлэ чеклистийг явуулсан. Хаа нэг. Үндгээс менежер хам бидэн гэрчгөө. За цэцэл та. За ерөнхийдөө энэ чиглэлд өдөрт 2 удаа байдаг байхгүй юу? Аа өдөр өдөр болох юм уу? Тийм, өдөрт 2 удаа. Өглөөний ээлж хэдэн цаг хүртэл? Өглөөний ээлж 6:30-аас 3 цаг хүртэл. Зориг ээлж нь 2-оос 10:30 хүртэл. Аа. Хоосон. Параметр дүргэн
Тэгэл ер нь өдөржингөө л цаг үйт юм байна. Хоттой хоолны цаг болох шлгий бүр бит болох. Эхтэй жоохон ядархаар юм байна хэрэв өдөржингөө байвалс. Би ээж солигддаг болохоор бас гайгүй юм байна. Заачаар амтрлээ. За өнөөдрийн хоёр дахь үйл кофе хийжтэй хоос авчихад. Э кофе. Адаа шууд залаараа ингэ шууд явалттай юмуд юу вэ? Юу вэ хараал те. Тэг манай энэ шууд нүрдэг учраас тэр ингэ дүүрэн байвал ихтэй. Адаа хоёрыг яг ийм их бүтээгдэхүүнүүдийн ер нь дүүргий болчих. Тэрнээс авчих юм байна. Тэрнээс. Начиг залах хүн бол яг завтаа суучих менежер ирээд хөө юмаа дүүргээр ирээд хөдлөх юм байна л даа. За ер нь дэлгүүртээ бүтэн танилцууллаа да. Одоо тэгээд ажиллаа хийгээд авах нь дээ. Хүрийн махан хотдог, чикен, мантуу бууз, борцог, бэстэк хотдог, хотдог. Аа хотдог нь тавина авсаа. Салхийн ингээ пейжэнд халаадчдаг байхгүй юу? Фейсбэл болохоор гараараа үрч байна. Стрим ах. Таймас чага нарийн мэдэмж хэрэгтэй юм байна. Унгаач гэдэг. Аа. Яа. Хоо ингэ таглаад гурнаас юм онгоо. Энэ хөвгчтэй ажилласан шүү. Энийг болох хөвгчэн бабаад шүү. Хошоо энэ халах хөвгчтэй. Хоёр цаас уусан юм хийгээ. За, гурван кимчтэй бол хоёр хошоо хөвгчтэй. Баярлаа. За, энэ ихнийх нь. Тэгээд хоёртаа өдрийн хоолны цаг болсон байна. Нэг нэгээр ээж дорд юм байна. Тэгээд хоолны сонголт бол маш их байна бүр. Бүх төрлийн хоол байна. Нэг нь эднэ. Бөөр их мах цөөн байна. Бүлгүүгийн байна, карри байна. Будаатай ураг байна. Гурлын будаатай ураг бас байна. Юу бол бүхний махтай бүлгүүг явлаа. Би савлуун үс найс юм шиг. За очиад халаалгаад. Сайн байна уу? Халаалах чи. Биш халаалт тэнд пейж байгаа шүү, тэ? Тийм, заасан. Халаалах чи лч. Тэр нэг сайтай авъя. За, тэгээд биш магаа юу? Бага, ваучер аа. За. Айн тэнд берем. Айн айн шоу. Хойсаа. Хойсаа. Сайн сайтай байна. Энэ нөгөө хүмүүс юу гэцээ? Татан амд бүлэхэн гараад байна гэд. Тэгээ манай GS нь болохоор татаныхаа сүүх болохоор шууд ингээд шин сүүнээс гардаг болохоор хүүдэн сүү халуун кофе нэлээ бүлэхэн болдог байгаа шүү. Та шууд ингээд шин сүүгээ хадшаа гэсэн үг. Шин кофе нэр гоё те. Наа болсон байна. Юу нэг минутаас минут хүч халахад гоё юм байна. Би энэ юм урагтай айгу тааруу шүү дээ. Энэ үс яг солонгослоо нэ. Яг солонгослоо нэ. Ажил хийж өгөхний өдрийн хамгийн гоё цаг хоолны цаг байдаг байх тийм. Маш их сав. Тэр нь солонгос таах очоод хэл юм уу? Хоолны газар шигдээ орохоор бүлгүү гэдэг үг мэддэг. Ажимаа бүлгүү гэжсээ, бүлгүү гэжсээ гэсээр хагаад бүлгүүгээ бараг 2-3 жил ийдсээр байгаа юм шигтэй. Хоёр тэрч бараг хэл сороогүй юм шиг. Ямар ч дуртай болсон юм шиг. Нэр гоё юм шиг. Сармистай, өгөрцөйтэй юу вэ? Панчанас. Кимчи вэ? Тэгээ GS-мэн хоолны сонголтоор төрүүлж бүгдэр харсан.
та ороо бараа ресторанаас хоол сонгож байгаа юм шиг хүсээ олсон сонгоод идэх боломжтой юм байна. Тэгээ хамтан дээр бол надад үнэхээр таалагдчихээн. Тэгээ кофен өвч сайн гоосон чинь нөгөө нэг хүүдний шин суу орж байгаа. Тэгээ нөгөө бүлэхэн шууд аваа дуугаад төрх амар тааламжтай хамтнаас гоё. Тэгээ манай GS-тэй холбоотой юм мэдээлэл урамшуулал зарлагдсан зэрэг юмнууд болохоор аппликейшнээсээ татаа аппликейшн дээр юу орчин. Тэгээ манай social Facebook, Instagram хуудасуудаар юм байнгын мэдээлэлд авах боломжтой байгаа шүү. Тэгээ аппликейшн татаагүй юм бол ямар ч сан татаад аваарай. За тэгээ би ямар ч сан хоолонд орлоо. За хай 6:37-2 7-8 цаг ажилчлаа. Монгол банк удаага цагийн ажил хийж үзэж байна. Тэгээд бодсныг бодвол жоохон хэцүү шнэг амар хэцүү ш. Тэгээд хамгийн таалагдсан юмнууд нь гэвэл хоолны тал дээр бол айгүй их өргөн сонголттой, олон сонголттой. Одоо чи та манай GS-ээр ороод төрлийн бараа бүтээгдэхүүнийг аваад уугаад хэрэглэх боломжтой юм. Тэгээд хамгийн гол давуу тал нь болохоор хоолны тал дээр өчигдрийн хоолч модыг хугацаа бичсэн мөш хоолны тэрний хугацаа дууснаа бол чинь касн дээр уншихгүй. Тэгэхээр та яг л тэр өдрийнхөө шинэ эрүүл хоолндоо идж байгаа гэсэн үг. Тэгээд бас дараагийн давуу тал нэг ундааны хүргүүрээс түрүн бичсэн дээр гарс би нөө хойноос ингээд иддик. Тэрээс айгүй таалагдсан. Ягаад гэвэл хугацаа дуусах асуудлыг гарахгүй хойноос нь хийгээд та нөө нэг он сараараа явуу гэсэн үг. Тэгээд хамгийн таалагдсан зүйлүүд тэтгэр байна. Тэгээд бас нэг давуу тал нь болохоор нэг цагийн ажил ч юм оюутнууд ажил ихээр ингээд зарим үед мэдээж мөнгөгүй байх үе гарна. Тэгээд ажиллаж байгааны давуу тал нь болохоор сая би чинь нэг тестний шатн дээр явж байгаа ваучраар ажилчдын ваучраар хоол авчихсан. Тэгэхээр яг давуу тал нь юу гэдэг манад ажил бас хоол ундан дээр болохоор ваучраар ингээд хийхэд боломжтой юм байна шүү. Тэгээд нэг иймэрхүү тэгээд миний блогийг ингээд хамт өглөөс өдрөөс хамт ажилласан мөн үзсэн та бүхэндээ баярлалаа.